Зэрэгэлтийн бодлогын хүрээнд хувийн хэвшил төрийн бас байгууллагаар гүйцэтгүүлэх ажил үйлчилгээний тухай 340-р тогтоолыг гаргасан. За тогтоолд шалгуулалт явуулж төрийн зарим ажил үйлчилгээг хувийн хэвшлэр гүйцэтгүүлэх талаар тусгасан юм. Тухайлах юм бол хотын дарааг нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа орон нутгийн өмчит хуулийн этгээдүүдийн бүтээц зохион байгуулалт үйл ажиллагааны давхардал хийдлийг найрлах тодорхой хэсгийг хувийн хэвшлэр гүйцэтгүүлэх нэгтгэн нийлүүлэх татан болох гэх мэт засаглалын тодорхой шинжилүүдийг хийхээр төлөвлөж байгаа гэдгийг онцлон хэлсэн юм а. 109 одоо юм байгууллагуудыг өдөрлөхний ажинд гаргаж ирээд эндээсээ одоо бид нар бол за нэгдүгээр хувийн хэвшил шилжүүлэх нь одоо шинэ ямар чиг үүргүүд байх юм. За энэ бол хотны төв ажхуйн чиг үүргүүд буюу зам арчлалт, за цэвэрлэг хогтой холбоотой тогтцолтын үйл ажиллагаанууд, хогийн одоо цэвэрлэгний ажхуйн нэгж компаниуд гээд за дээрэс нь одоо үйлчлэгтэй холбоотой бас юм ажхуйн нэгжүүд байх хэрэгтэй байгаа. Дараагийнх нь бол мэдээж татан буулгах, нэгтгэх үйл ажиллагаа, давхардал хийдлийг арилгах одоо юм чиг үүргүүд бол байгаа юм. Тэгээ энийг бол одоо бас нэгтгэх. За гуравт нь бол мэдээж одоо өмч өвчлөлтэй холбоотой хувийн хвшилч ба төвчлөлтэй одоо шилжүүлэх гэсэн ийм гурван зүйл дээр бол одоо бидний бодлого бол одоо гараад ингэ явж байна. За Монгол улс холбоо